За өнөөдрийн имчлэл болохоор өмнө нь би Wrong Turn-ийг бороо эргэлтийн бүх ангиудаар нь тус тост тусад нь бичлэг хийжсэн. Тэгээд тэрийг бүгдийг нь нүздэж амжаагагүй юм ус энтер байх юм бол зүгээр яг тэр 6 имчлэгийг 6л өнгөний нийлүүлээд нэг бүтэн Ө, Wrong Turn Supercut бүхэлтгэсэн тийм л бичлэг юм аа. За тэгээд бичлэг рүү орцгааё. <потор> нооро чүн төгс эй байд бий зургч эн төгс чамд хэл хөөс мөр мөр их хэр киноны маань хадан давирэн ажилцааж уу хосуудын зурглалаар эхлэх бөгөөд бууруу эргэлтийн кинонуудын нэг дүрэн байдгийг киноны эхлэлийн системдэр гарч байгаа бүхэл дүрүүд үхсгэд гэдэг тийм дүрэн эртхэн мэдээд авчих заяа Яг юм унэл тухайн үед модон дород байсан ойрхон ойрхон кадтай глоуп монтажиг ардаа тавьчихсан опенинг кредит харагдаад өнгөрсний дараа бид Десмен тарантны тоглолсон Крис Смик киноныхоо гол дүр төтэ танилцсан аа. Ямар төч манай Крис яг хаашаа чим нилэн яруу явж байсан ч зам дээр носол гарч явх боломжгүй болсон байхаас гадна утаснд нь сүлжээ байхгүйсэн болохоор таарсан нэг нотгийн өгнөөс утас асаасанч байга ганц суйран утас нугасаа тэгэл ажилахгүй штэй. Тэгэ газарны зураг дээрээс очих хосто газарлуун товчхон үргэдэг өгчих шорон зам олж ат ахгүй бие бодорой гэж хэлчгээд явхдаа зэрэгцэж нөгөө ах чин араас нь би биш чэйл биее бодох хэрэгтэй даах юм нэ гэж байдга. Крис явсаар өнөөг шуран зам руугаа орж замын ажуу твдх өгсөн буурыг үлэрчгааад зам дээр зогсчихсэн нэг машиныг мөрөгсөн өөр хэдүүлээ тэр мөргүүлсэн машины эзэд боיוо киноныхоо үлдсэн голдруудтай танилцснаа. Хоёр хос тэгээд нэг ганц буй огноос бүрдэх ийм тав найз байхгүй. Jesse, Franseen, Carly, Scott, Evan. Бас л скот шиг замаар явж очих гэж явж байгаад машинийнх нь дугуй агарч замын гол цоксч үсээн бэнтлээ. Ямар ч үст тэгээ хоёр машин хоёулаа явх боломжгүй болснаас гадна утаснууд нь сүлжээ байхгүй байгааг болохоор Evan, Franseen хоёр машиниарж үлдээд Chris харин нөгөө гуравтай нь хамт замаа дагаж алахын тусламж хайхаар болдук. Тэгээ зам дагаж алах гэж явхад алуулчихсан хэрэм, хажууд нь хүн байхгүй, гал, энтэр гээд хэд хэдэн хачин зүйлстэй таарах инүйэр Evan, Franseen хоёр Chris-ийн машинаас эдэв Кем хөм хайгаал байж байгаа юм л да За тиймээ манай нөгөө дөрөв явan явсаар тэдний явж байсан замна яг үнэндээ dead end буюу мухар зам байсан юм байна гэдгийг олж мэддэг. Chris баг эдний машиныг мөргөгөөгүйсэн бол машин тагаа ийшээ нисэж өгөх байсан байгаахгүй юу? Юу юм хэд үү. Машинераа боцож очоод ямар нэг арг хайда имээм боцож явөх замда мэдээч манай алдарт махчтын бүт камп буюу байшин дээр нэрнэ. Эцэнд гэрте байх байгааг мэдсээрвэж хаалган онгорхой байгаамчин газ 01-ийг ашиглахгүй л уурахгүй байлгүй дэ гэдээ яваад ортук. Оо гад. Өө лөө мэдээч магчт маань гэрдээ ирэхэд тэд яаж цухтах гэж оролдоод ханцихан алхта байшингаас гарч чадахгүй штеп. Крис Джесси хоёр орны доор нь ногдож, Карлис Гот хоёр өөр нэг өрөнд нь ногддгийг. Тэгэхдээ л манай дөрөв Франсины цогцсыг хараад буруу шороон замаас сонгож өөрсдөө асар их аюулд онгасан юм байна гэдгээ ойлговд. Тэ ер нь манайханд три фингер буюу гурван хуруут гэж энэ магчныг за бас одоо манай хүний алдарт орлолтыг нь бас мэдэх бах те. Дараагийн кинонууд дээр бүр их орлолтой штеп томт горон уруутын цоврлын төв хөндөг хамгийн анхны өрлөлтийг бүтэн дай сайхан одоо катгуугаар бүтэн сайхаа сонсцоо хэдүүлээ 10 минут юм бүгд төвд төвчээр тэгэр чимээгүй байж байгаад унцсныхын дараа нугдсан газруудасаа гарч цухтах гэж оролдч л байгаа юм л да. Гэтэл нэг дэлжисэн нохоо хөдлөлттэй магчна сэрчлгүй яах вэ? Ингээж магчтын нэг нь сэрсэнээр тэт хамаг хурдаараа л уул давны цухтахад магчид ягт чим араас нь хөөх өрнд машинтаага өөр газар руу яваад өгдөг байхгүй. Ямар таш тэгээд нэг эзэнгүй машинуудаар дүүрсэн газар ирэхэд магчид яг тэдэн төр өрөд өрдөг тэг өгсөй те тэ, манайд эдний нутг дээр байгаа штэ хаагур явбол хааурдаг яадаг эдгэ бол маш сайн мэддэг бахын ойлгомжтой ингэж манайд мухурталд орчхоод эндээс зухтаах цорын ганц арга бол нэг нь анхаарлыг нь сарниулж зухтаагаад махчтик хөөх хооронд нь үлдсэн эд нь машиныг нь хулгайлж зухтаах хэмээн шийдээд крис өөрийнхөө санаалар өгөөшөнд гүдэг ингээл цухтачдгөл сайхан л та гэсэн ч те хэлсэн штэ эдний нутаг дээр байгаа гэж яг замд нь мангар том мод унагаа тавьчихсан байхаас гадна машиний дугуйг шаварч суулгах нөхцөл үсгэж мартааг бай. Машин утарснаар төд машинасаа бууж харсан зүг рүүгээ л нэлээд удаан явган алхацгаас нь эзэст одоо энэ чи одоо юу гэдэг вүлээ харуудын цамхаг гэдэг үлүү те ийм юмтай таардаг. Харахуу болохтой зэрэгцэж авирж ороод крис шарах энтрее боох бөгөөд өгн холбооны төхөөрөмж алддаг байхгүй. Танш тэгээд тусламж гуйж залгахад юу ч хариу өгөхгүй байсан хэрнээ яг махчтыг ойрхон ирсний дараа мангарч ханг хэмээ гаргаад хаана яасан юм гинэ хин хаанаас юу юм ус яриад байна а гэд бариад өчсгөлгүй яхав. Гэвч бас яхав төднлөө үрэх ганцхан алг байгаам болохоор дайгу хамгаалч чадддаг л та. Гисэн ч одоо махчад ямар амдаар навчир гэдэг даалгавар авцсан байгаа биш. Шууд харуулын цамхыг доор осон шатаж эхэлж байгаа юм. Улмаар үнхээр л нэг бол аза үзэд ойрхон байгаа моднууд руу үсрэх эсвэл эндээ шатаж өөх гэсэн хоёр сонголт тулахта үсрэхийг сананаа Тэгээд ингэж Крис, Джессика хоёр хоёулх 8 дүлдэд тэр шөнө нэг хурхрэний доор харьцсангу аюулгүй байдльтай өнгөрөх үеэр Джессика болон найзуудынхаа талар би талд мэдэж авч байгаа юм Жесика саяхан найз залуугааса салаад тгээд нileen depressedдсан байх үед нь энэ дөрو найз нь шууд 7 өдрийн ажлаа цуцлангуутаа сэтгэл санааг нь дэрдүлэх гэж аялалд авч гараад явж исэн юм билээ л дээхүрхи. Тэгээд Крис чиний буруу байхгүй ээ битгий өөрийгөө буруудах гэж тайшруулад тэврэлдээ таньнаа манай хоёр. Өглөгч болж тэд мэдээж насаараа эндэв гаад үж болохгүй юм болохоор цааш алхалтаа үргэлжлүүлэн эцэст нь нэг юм машин зам алж харддаг. 10-ийн гинж манай хоёр магчтыг алаад буцах замда өнөх өөрсдөд нь товч зам зааж өгсөн газрын зургийг урж хайснаар кино маань дуусах гэж мэдээж магчид маань байхгүй болчвол хоёрдугаар ангиж байхгүй шүү дээ тийм пост кредитсин дээр нэг цаг даа шатсан байшингийн суурин дээр ирэх бөгөөд гурван уруу тамид үлдчихсэн байлгүй яах вэ За тэр кино маань энэ дөрөд өндөрлж байна. Тэр буруу үргэлтийн ихнээнь маань кредит захины оролгуугаар тоолох юм болов уу яг 1 цаг 19 минутын үрдтэд тийм кино байла. Тэмийн тоосноор бол бүр яг 13 цач од хэсэг байсан. Тэгэхээр хэрвээ та энэ хуу киног үзэх гэж байгаа бол дунджаар 607 минутанд 1 цач од хэсэг үзэх нэ. Өгөрхийно ман ой донд зурга авалта хийж байгаа нэг телевизийн реалити шоунд оролцохоор жолоо барив явж буу Кемберлимиг бүсгүй дүрээр эхлэх бөгөөд ергөөд энэ дүр тоглож байгаа жүжигсэн өөрийнхөө өдөр тоглосон гэж хэлж болох юм байна лээ Та олсон жүжигч нэг нь бас Kimberly гэдэг багхай юу? Тухайн үед American Idol гэдэг телевизэн шоунд нөлөө дээгүр барь эзэлж исэн тийм дууч охи юм байна лээ. Энэ дөрүнч гисэндээ тэгээ дуучдын нэвтрүүлгээр ад болоод дараачихаа телевизэн нэвтрүүлэг буюу 100 сая долларын шагналта Survival Reality шоунд орох гэдээ явж байгаа дүр. Танч зурэг авалтынхаа талбайг хайж жолоо барьж явж байгаад нэг нүхрийг мөргөөд яана зүгээр үү гэж бууж оччихдоо эрүүгээ тасгад зовж улмаар өөр нэг магч нан хурж ирээд бийг нь яг тэнцөөмас хөтөж алнаа. Тараныд хөдөлөө өнөх Кемберлигийн орхогкод явж байсаар Яlity Show-ны промо гүцхээс гадна бусад оролцогчдтэй танилцж байгаа байхгүй юу? Ихнийх нь мэдээж Кимберли. За тэгээд хутлаа том том юм ярахаас өөр юуж чадахгүй скейтэр залуу болох Johnny, бикинигийн модель Элина, график дизайнер Нина, бертэл авч хөл өмнө карьераа дуусгасан тамирчин Джейк, цэцэрэгт алба хаасан хатуу чанга эмэгтэй Amber гэд зургоор оролцогчдоос бүрдэх нэг ийм шоу байна аа. Ямар ч тооч Amber-аас бусад бүхэл оролцогчдод нь нэвтрүүлэг болох ой доорч хэд юу юг оо зурэг авалт нь ихлэх гээд байхад угаасаа Amber л ирэхгүй шүү дээ түрөө халуулалцсан. Тэгэд продажеруудынх нь нэг болох Мара гэд өхин онд н оролцож авалтдаг. Сүүлчийн өмчөт ийм шийдвэр гаргахтай зэрэгцэж зураг авалтын багийнх нь ч гоор дүүрэн камера суурилуулж дуусснаар зураг авалт эхэлж байгаа юм. Улмаар ерөөхдөө бодит түнеэр зөөрлүүл Дэвид Гогол шиг нэг тийм цэргэт хатуу чанга бэлтгэлээр эр хүм болсон чанга залуу болох Дэйл Химэгнэртэ нэвтрүүлгийн мань хөтлөгч оролцогчдод дүрмийг нь тайлбарлж өгөөд нэвтрүүлгэнэ нэ. Нэвтрүүлгийн дүрмэнд их таас нэг тийм сонирхолтой бишээс гадна яг үнэндээ зохиолтой нэг тийм чухал биш зая тайлбарлаа яах вэ Ямар ч үйсэн 6 оролцогч мэн 2 2 ороороо баг болж хуваагдаад утас интрэ хураалган янз бүрийн сайт бэрхшээлүүдийг суулруулсан ойд 5 хоногийг өнгөрөөж survive хийх чадвараараа юмхнаар юм хийж амьдрах ёстой тийм нэвтрүүлэг айл ойлгочод байна Зураг аваад дүнгийж экхлээд оролцогчд ойргоо орсны дараахан энэ яг юу гэдэг залуу мэдхгүй заая Гэвтэл нэвтрүүлгийн ард ялбанд ажиллаж байгаа залуу эсээ згсж байгаад махчтай нэг нэ аллуулч . Тэгээд хамийн гадж жоохон мэдрэл муутай юм нэ гэвэл зүгээр хоолойг нь хэрчээд алчихгүй нөгөө махчин жаа алсныхаа дараа хуйхайг нь үстэйг нь огтолж аваад өөрийнхөө хаалцсан толгот өр тавьчихдээ. Толгойн үс салзраад байвал юу өсөөл хүн алаа л хуйхайг нь авчих ство байх штеп. Тямидчлэгэ гол дөрүүд мэн хуваагдсан хуваагдсан багараас салж явцсан ойтой танилцах системүүд бол үзэгчтэд энд дөрүүд ер нь ямар шоу юм бэ гэдгийг танилцуулах зорилготой. Гэхдээ угаасаа иймэрхүү аим шиг наануудын хамгийн уутгартай хэсэг нь танилцуулах хэсэг байдж штэ. Тэгэхээр алхсый заа шүүд гол юм гоор. Эм гэж ерөнхий зурглаач залуун Джейк Элина хоёрыг гол дээр авчиж чаад тавилттайгаар Джейкийг тавиулах гэдтэй. Одоо үзэгчтэд шуугантай юм үзүүлэх инт толд тэр хоёрыг биологич хэл хийлгэх гисэн ч Джейк бол манай гэрих үүзг нэвтрүүлэгдэр би ийм Кэсэн Чилина зурглаж залуутай сэтгнээд намайг од болго хонгор мэн химээ урд нь өвдгөлц сууна. Энэ М гэж новь шууг нөгөө нэг Амберлиг оролц нэвтрүүлэгт нь оролцохоор шийдсэн Мара гэд продюсер эмхтгийг нөхөр واخхой. Тэ інгээвэж ахт нь Мара хажуугаар нь явж тараад харчилгүй яах вэ? Харсан даруйдал хэсэг үйлд суужгаад нэвтрүүлгээс шууд гарахаар шидэж тэр өвдөд тааралцсан нэг байш нарууга утас асуухаар ороход дотор нь хүн байдгүй юм л та. Тэр Мара н энэ хоёр угааса энгийн нэгэн байш наруу яваад орчхоог нь тодорхойш тэ магчтын байш нараад орсон ихний ангаас ганцаархнаа амьд үлдсэн байсан гурван уруут магч чи нэлээн олоола болоод үржицсэн байдаг байхгүй юу манай хоёрыг байшнд нь байж байхад орж ирээд нэг нь бүр хөөхд -ху төрүүлэтгдэг тий тэгээ төрсөн хүктэнд энэ байна ягхоо ээжийнхээ нүдэнд бол хөөргөл хөөт байх тий Сяйн уур харин Johnny's Amber 2 хайгуул хийж явжгаад билээхэн ээл гал дээр шарчсан махтай таарад аваад явахдаа зэрэгцэн тэрүүн хөдлөгч дэелийг ухаа алдулсан махчин сайхан доош нь харуулж хүлж тавьчихад хутга ирлэнгээд доойлсэн шиг ээ сайхан тэ Тэ энэ нөгөө нэг хуухан арн огтлоод авц үзээ толгон дээр тавьцгааод байгаа дааста Тэгээ нөгөө Селена ч нээмт хахуул өгч хахаж дуусчихад голын ирэг дээрэ наарлсин шигэ хөвтөж бахтана угаасаа махчтай нэг нь ирээд альчилгүй яхав. Селена нүцгэн байдгаас гадна нүлэн аймаар хэрцгий алдлог болохоор харуулж болохгүй байл та. Гэхдээ ер нь боллоо нурууных нь ясыг ил гартл нь олон дахин сийчж алдгийг нуруу яг ямар болтыг хайлтлахаруулъя. Заа ёо 5 6 7 8 буум заа бас Индээм болоод хэрэг нэгэнтээ биштчихэд байхад Amber, Jonasi, Jake гурав нэвтрүүлэг үргэлжлээд байна аа л гэд бодчихсон өнөөх ой дുണ്ടас олсон маха хувааж дэ сууж иддэг байхгүй юу. Хилэрч баختна Нина бүр ухтлаа амсгаад чигсэн гүйж хурж ирээд махчиттай таарсан тухайга болон Maraд юу тохиолдсон талаар хэлэхэд Jonasi итгдэггүй юм л та. Гэтэ төрөн идээд сууж байсан махан дээр нэг ийм шивээс байгааг олж харддаг. Тэ энэ шивээс нөгөө нэг эрэх замда алуулсан амбрлигийн шивээс. Тэгэхээр манай <мас> <мас> гору төрүүнэс хойш амбрлиг аман олохгүй дэ суугаад байсаа гэсэн үг. Эцэст нэг юм нэвтрүүлэх дууссан юм байна гэдгийг ухаарад бушуух шиг л эндээс айрли химэ хамаг хурдараа ой дондор зохтаах замда нэг ийм олж харддаг. Тэ Селенаг нэг махан нь хүчрхийлээд байгаа юм болов уу гэж удаа туслах гээд очитсан чинь тэр нугасаа Селена биш. Тэ Парик ч юм уу эсвэл нэг алсаа эмэгтэй гээх хөөхийг зөөцс За энэ уיר харин хөдлөгчтэй л мээн явсаар явсаар тэнд амдирдаг нэг өвгöntө таархад Тэр үгнэн мэдээж одоо нэг нэгдүгээр анги дээр гардаг шатхан түгээрийн үгэн буюу мейнерт гэж үгэл байгаа юм л та манай хүмүүс баг нэгдүгээр анги дээрхээс залуучдсан үгүй ямар ч таштэй эйлий гертэ оруулаад шарах энэ энээнсэн суухт нь жаа сайхан буу алхад бид махчтын орижин стори буюу одоо яг яаж яваад тэм махчит бас нэг мейнерди амнаас сонсдог яг энэ ойд нь нэлээд эдэн жилийн өмнө хими үйлдвэр байж тарат тэгээд тэр үйлдвэр нь яг яасан мэдэхгүй ямар ч үйсэн энэ хавийг бохирдуулаад хордуулаад ус мосыг нуухан аргагүй болгоод тухайн түүхэн амьдрахыг аргагүй л нэг тийм сонирхол болгосон юм байлээ л гэсэн ч ганцхан гэрбүлд тيندэ үлдэж амьдрахаар шийдээд нélэн олон үе дамжаал эндэ амьдэрсэн бөгөөд тэр нь мэдээж одоо энэ махчтын гэрбэл заа. Тэ бас нэг сони юм гэвэл яг үнэндээ мейнер дөвөө мэн өөрөө тэр эндэ үлдэж амьдрахаар шийдсэн гэрбүлийн нөхөр буюу манай гурван уруут махчны өвөө болж тардог. Тэр дээр Джейк Нино хоёр явган явсаар өнөө химийн үйлдвэрийг олж очоод дотор нь утас энтэр байж магадгүй гэсэн горилготой л орж ил байгаа юм л та. Доторшоог нь нীলэ явж явж бүр боон цоглууллаа тавьчихсан машинод ундаас нэвтрүүлгийн багийнхны машин буюу одоо RV гэдэг нь шүү Монголоор яг юу гэдэг мэдэхгүй байх. Тэр лөө яваад орсон чинь зурглаач залгуун бичлэг гарч идэг. なあ、言うか、べっし。 Яг л манай хоёр амбрлигийн машиныгунаа тэндээс зүхтааж амьд үлдэж чадсан ч мэдээж магчад маань бүгдэрэг өгч хүл дараач аинг гэж байхгүй. Гур уруут маань үлдсэн байхаас гадна нөгөө нэг ихлэл хавцад төрсөн жоох хүүхэд бас амьд үлдсэн байдаг. Мэдээж тэр хүүхэд нь усаахгүйгаа ирнэ. Хүний уруунаас гойжох цусыг уугаастай. За тийг кино маань энд дөрөд өндөрлж байнаа. Тэгэхэр энэ хуу кино маань кредит хэсэгн оролгүйгээр тоолох юм бол бүр яг 1 цаг 36 минутын урттай тэм кино байла. 34 юм байж шүү яана хавдлаа илцэх. 34 юм байж шүү. Тэгээ миний тоосноор бол бүр яг 13 цач өд хэсэг буюу jump scare байсан. Тэгэхэр хэрвээ та 2007 онд нээлттэй исэн Wrong Turn киноны 2 дугаар ангийг үзчихэж байгаа бол донд чаар 723 минутанд 1 цач өд хэсэг үзэх нэ. Бэт бичийн тэр дуулаа амтөрх хаасан ч мас оорн галзуурхад ганц хуруу нөөморч нуурч нөрөч төгс эй бэт бич зургч энэ төгс чамд хэл хөөхс мөр мөр шиг тэр гин номын нэгтим завар усан айллын явцгаах хоёр охин хоёр залуугийн зурглаар эхэлж байгаа мэдээж аимшин киноны эхлэлд гарч байгаа дөрүүд алуулхын тодорхой өдөө штэй те манахан мэдж байгаа нэг залуугийнх нь гарыг найз охных нь хөхөр нэвт харвангуута найз охны дараа нь харваад алчна зүгчах үеэр нь төлөө аваад ирсэн залууг хөөж гүгээд ам руу гадас чихэдалаад таг зүхтаасан залуу мэн бас мэдэж магчны суурилсан байсан хавханд ороод гурван хэсэг болж хуваагдсанаар ерөөсөө Алекс гэж ганцхан охин нь амьд үлдэж чаддаг. Дараанийд үйл явь ерөөсөө тэр шорон дээр нь ганцхан өдрөл зураг авалт хийх ирэхээр аваад айгүй богн хугацаанд ДЯРО амжиулж битсэн шоронгийн сценэд рүү шилжээд бүөнл үндсэн гол дөрүүтдгээ танилцдэй. Одоо энэ даралдж байгаа Чавес гэж Мексик нөхөр бол нэгэн хүнд гарын мафийн толгойлогч юм шиг байгаа. Одоо байрлаж байгаа шоронгоос нь хэсэг хоригдлуудыг өөр шорон руу шилжүүлэх гэж байх үед автосомд явжгаад оргох гэж төлөө жаа гэх юм уу. За тийм автоусна тамт явах хоригдлууд нь янз бүрийн л өгүү гар од байдгийм. Флог дгээд нэг чата тавийн Трэвер шиг жаахан тогтургүй сэтгэл зүйтэй цагаан залуу угаасаа махчидтай дараад хамгийн хэрцгийгээр алуулах нь тодорхой NPC дүр болох машины уулгач Крафорд өмнө нь цэргийн хүн байсан ч хүн амийг хэрэгэр энд ороод ирсэн дууцоотой брэндэн. Тэгээд за Чаузийн баруун гар хамгийн их итэддэг хүн нь болох Вилли гэж нэг нөхөр байгаа. Гэтэ энэ Вилли болохороо тагнуул байж таардаг байхгүй. Тэгээ албаар Чавезыг мөрдүүлэх гээд хідэн жилийн турш итгэлийг нь алуулсан одоо юм тагнуулч цагдаа. Ямарч байсан ингэж манайд Нет болон Волтер гэж хоёр цагдаагаар ахлуулад нүүлэнг шилжүүлтэндээ гарч байгаа юм аа. Уулын замаар явж явах үеэр нь мэдээж нэг үл таних машин гарч ирэнгөтэй хөөж мөөж давхаад ардаа байсан сараалжин төмрөөрөөр дугуугаа хаглаад уулын өрөөнд хруулээд тэгдэг. Автобус нь шатаж эглэгтээ зэрэгцээд бөөнөрөөр л ахилж өглөөд бөөн Чавес нэйтэс бүгэнд булааж аваад, ерөөхдөө одоо Нэйт Валтер хоёр биш, Чавес тейд нар дунда хамаг бүдүү дарганы болчихогоо гэсэн үг. Эхэндээ тэгээ Чавес автобусны нослтуусан хүнийг өөрийн оргуулхаар ирсэн мафийн хүн юм байнаа гэж таамагласан ч, угаасаа биш штэ, тэ? Манай нөгөө нэг гурван уруут махчин байж байгаа юм чинь. Та нар сандживэл 2 дахь анги дээр махчтай их их налаулаад, манай гурван уруут нэг дөнгөж төрсөн сิจгийн царайтай нялах махчтай хоёулах наймд үлдсэн штэ. Одоо юуроосөө тэгээд энэ кинон дээр тэр хоёрол байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгээд тэр нялах махчтай жоохон том болоод нэг тийм өсвөр насн дээр очицсан юм шиг байлээ. Дүрийн хин нэр нь Love I'm the B дээр 3 хүлийн уруут гэж ялзав. Ямар тааж тэд нар өмнө нь нэг чуда ирж байгаагүй асар том ой дундуур гинжлүүлсэн чигээрээ халахж олох жагаад нэг охинтой таардаг нөгөө нэг киноны эхлэлээс амьд үлдсэн Alex гэх юм байдаг байхгүй. Найз удат нь юу тохиолдсон тухай хэлснээр манайд 3 хүруут, 3 хүлийн уруут хоёрын тухай мэддэж авж байгаа. Тэгснээр гаргадаг реакшн нь болохоор ерөөсөө ааж мэж байгаа юм юу ч байхгүй. Өө ямар гоё юм баг олж алйл та ухааны Яれたгадаг хүнд гараад Алекст таарсныха дараа дахиад нэг ослдсон машин олонгуудаа дотор нь юу байнаа гэдээ гарсан чинь ямар ч үйсэн Нейт төрүүлээд нэг буу олоод нөгөөдүүлдэ хилэлгүү аваад кармалчдаг. Дэрэс нь тэр машинаар дүүрэн цүнхтэй мөнгө гэж ивэл яхуу. Эзгөө уд гацчингуудаа ийм мөнгө олчлоо гэх нөгөөдүүл нь боол баяр болж байгаа. Нейт тэгэ гарч ирчээд бууга нууцаар Волтерт өгөөд Волтер нь гинтэн бэлэг гэж Чавезыг будах гэсэн чинь Чавес нөгөө буун сумгуу гэж таард юм аа тэг өөрө ч аваас талуулаад дуустал хүм болгон хоёр хоёр зүн хүмүүгээрээ цааш явж явахдаа нэг өрхөнд яг алгуулнгаа шахаад за бас 3 үлийн уруудтай таарад барьад авчтэй ашгүй нэг юм нэгийг барьж авлаг гингүүтээ 3 уруутад мессеж хөрвүүлгийн тулд 3 хөлийн уруутыг одоо толгойн тасалж тастдаж аваад модонц цоогоод үлдээчтэг дараа нь 3 уруут ирж дүүгийн хэ толгоогоо сноор бөөн орилж гашуудаж машуудаад ёстой jenkin нөгөө нэг villain arc redemption arc sigma male motivation dark alter ego идилтээрээ тарайх юм байна Уусса 3 уруут баса ойгор дүүрэн янз бүрийн өөрх байрлуулсан л байтгалд тэрнийх нь нэгэнд нэ нь тагнуулт цагта өртөөд нүүрнихий талыг тас хиржүүлдэг. Чавесдгийн ялтчгүйх үнд гар юм бэлээ. Хамгийн дот нь баруун гар нь өвчээд байхад ямар ч реакшнгүйгээр шууд цэрэгтл учруулахгүй тулд гинжнээсээ салгаад хүлийн тайрад цогцсыг нь үлдээгээд цаашаа явж байгаа. Дахиад явн явсаар нэг сонин газар эрэхтэй кробар олоод эцсийн нэг юм гинжнүүдээ салгаж нэгнээсээ эргүүлээд тоолдог. Гэхдээ <coughs> би бүр ингэж энэ киног юу ч үеийн уйтгартай байсан гэж санахгүй байгаа даахгүй байна. Та нарт би ингэж толчилж ярьж байгаа болохоор ингэж жоохон гайгуу санагдаж байж магадгүй. Гэхдээ яг кино нь болохоор юу ч сүртэй үйл явдал нь өрнж өөхгүй, нэг газраас нэг газар руу хөлхөл олон толгой юм яриа л мөнгөө чирээл яваад байгаа байхгүй. Ямар ч үйлс энэ дахиад хөлхиж хөлхижогоод нөгөө нэг махчны одоо гурууутын машиныг олдог байхгүй. Чавес <coughs> тэгээд машины уулгач юм болохоро Крафорд зөлийнд гарч байгаа штэ. Нөгөө хідэн арт нүлдэд, тэд, нь үлдээд Крафорд ганцаараа машины зүг өөрх энтер байна уу гэж шалгахаар явхаар болдог. Мэдээж тэр нөрх 3 урууд Крафордыг сараалж эн тэмрээр бокцолж авангуута цохтагаа төгнөө. За тэгээд улмаар эн киноны миний хамгийн дуртай алхаг харагдана. Замд эгүүр амдаар нь чирж яваад одоо Крафордыг альчиж байгаа юм чи тэ хаалцаа. Хүний төв багсах тоол нь хүн тос бүрийг өргөж явах мөнгөний хэмжээ нэгсэд дахиад алхаж алхажгааад сүулдэ ягаад чим Чавес 2 задлаад ихэлдэг тэрийн дайлимдуулаад Nate Alex хоёр цухтаан араас нь хөөгч завдлгүй нэг эсрэг нэглээд Chavez ёстой ханга илэрвэж чаж байгаа хөөхгүй юу ч зодож ухаалтай болонгуудаа дээрэс нь нулмаад Brent-тэй хамт Alex Nate хоёрыг олоод очив гэсэн ч ашгүй нэг цагдааг офицер тө тараад ингэж нэг юм аваргадддгийг байжээ гэж баярлсан баяр нь удахгүй алан болгон тодорхой аваарлаар ирсэн цагдаанруугаас алуулд нь штэ тэ амруугад жаз олгуулад алуулд Энгийн хауярын флойд бас чирээд үлдэгээд явцсан мөнгөний олж авангууда хатан дээр гараа зогссон тэнэгтэж өгч байгаа. Ходөлгүй гурван урт гал асааж флойд руу шидэснээр Лойдч тер мөнгнөөдч тер тарч ихтэй шатаад алга болч за мөнгökü боллоо яд жил амиа аврьяа гэд цааш явж явах үер нь гуруурууд дахиад нэг өрхний аргаар алексийг аваад яваад өгнө дэйт бол угаса араас нь очиж аваръя гэж байгаа чавейс үл эсэргээрэ техгүй штэ одоо угаса мөнгүүр хүний хэрэг байхгүй болсон юм чинь чамайгч гэсэндэ ер нь би алчул яад энэний хэрэг байхгүй штэ гээд яг алх гэжсэн чигсэндэ брэндэн чавейсыг зоход мгаадчдаг тэ зохж байгаа гута би ингэж зохтаала чи заавал алексийг аваарэ гэж тэр хоёр зам салж хатна буруу уруутай хизэний яалекыг чирээд гертэ өрөөд ирцэн нүрийн долоож молонгоо заварцаа байж байгаа юм чи тэ. Нэг талааныха өрөөнд оруулж хүлчээд гарч явжгаад Чавестэй таардгийн. За тэгээд Чавес бол яалтч хуу буруу үргэлтийн түүхэнд махцадтай нэг их эсрэг нэг хамгийн үзэтэй задоо үзүүлсэн ганц чанга залуу уу яалтч юм ө. Өчнөө нүдэлцээд сүлдөөр бүр бага л алах шахсан ч гэсэн өөрөө өөртөө бардаж далдхан шоубоот хийжгаад алуулааддаг юм аа. Буруу урууд бүр тархинь гаргаж ирээд нүдэн дээр нийддгийг. Ингээ орой олоод идчих уу яран нэт аль, аль хизэний ний гэрээ налаад ирцэн Алексийг суллаад байж гэн даач гарч явах замд нь горуу ут буцаад ирцэн манай хоёрт нь нуцалдоод бүр ингээд бөө юм болж залдаж залдтажогоод сүйдээ Алекс нөгөө нэг горуу үлийн уруутын толгойг таслаад ингээд зооцсон байсан модыг нуруунд нь зоож ээж алж байгаа за одоо гайгүй байлгүй дэ гэд машиныг тулгаалаад амарсайханда жарах гэдээ явжсэн ч хисэн мтэж нөгөө хүн үхээгүй яаж агаач чиг гүзэд ирцэн машинаас нь зүгдээд дахиад бүр нуцалтан болдог нуцалтаж нуцалтаж машин тагаа осолцсноор горуу ут бүлтрээд манай хоёр ч гэлсэн яа маш их тага дэлбэрэх шахаад ашгүй брэнд нь буцаж ярьж эхэж аварнаа. Дахиад гурван удаа бүлтэрсэн ирнэ үхээгүй босож ирээд нэгт толгоог нь дэгээгээр нэвтсүүлвж ирээ гэж нэг юм эцэст нэг юм алж байгаа. Ингийн нэг юм тэр гурван эцэст нэг ёстой яг жинкнээсээ амарсайханда жарга харуулсноор брэнд нь өөрийнхөө замыг хууж цагданраас цухтагаад нэг даалекс хоёр харин цагдан нарыг эртэл тэндээ сууж аваргадаг. Хэдэн цангийн дараа юм бүү мэд Нейт буцаж ойд аваад машинд үлдсэн мөнгнүүдийн үлдгдлийг авах гэж зогсж оخت нь ягт чинь бас брэнд нэрцэн байж тараад Нейтийг алангуутаа хизээж битгий юм тэрхтэнд итгэж байа гэж мэгэдтэй за тэгвээ бас дахиад нөгөө нэг гуруу ууд чи яаж аагаад чи үхээгүй амьд үлдсэн арт нэрцэн тэгэнгүүтээ ерөөсөө энэ анги дээр Алексаас бүх голд дүр нэгээд үхээд дуусчихж байгаа гэсэн за тэгэхэр кино маань энэ төрөө дүндрэлжин тэгээд энэ хүү кино маань яг кредит сейн оруулгуугээр таалхан болвол нийтдээ 1 цаг 20 минутын урттай кино байла. Тэгэд миний тоосноор бол яг 12 зөчөөд хэсэг байсан. Тэхэр хэрвээ та энэ буруу хэлтэн 3 дугаар ингээ үзэх гэж байгаа бол дунджаар 741 минутанд 1 зөчөөд хэсэг үзэх нэ. Тэхэр кино нь 1974 онд Ян Цүрэл эвгүй эвгүй өвчтөнгүүдийг дотогроо агуулдаг эмгэл дотогроо өвчтөнгүүдийн хэсгээр яваад Эмчийн цавраар одоо манай үндсэн 3 махчнтай танилцж байгаа сэтгэлзүйч эмчтэйг зурглалаар эхэлдэг. Манай горуйстой яг залуу занда өсвөр насндаа байж байгаа байхгүй юу? Эмчийн тайлбараас хэдүүлээ тэр горув нийлж өөрсдихөө ээж аавыг эдсэн биендээ өвдөлт мэдэрдэг гүү хүний махаар хооллогчд гэдгийг нь мэддэж авахас гадна. Заавар манай горуу ут яг ад горуутаа болсон тухай ч гэсэн мэддэж авдаг. Манай хүн өөрөө тэр хоёр горуугаа хазаа тастаад эдцсэн байлээ галзуу. Ямар ч байсан ингэж танилцах замд нь өөр нэг өвчтэн сэтгэлзүйчээг үснесэн зуура хавчаарыг салгаад авч тиймээд гарсныхан дараа тэр хавчаараа гурван уруутад шидэж өгснөөр манай гурв хоригддож байсан өрөөнөөс гараад ирдэг. Улмаар харгалзахчгаа нийлж пойдод нүдрүн юм зонгууда амдаар нь хамрын тасхацаа зажлаад ид чинь. Дараа нь харгалзахчгаа өрөөнд байсан товчлуураар бүхий л хажуу өрөөний мэдрэл хамуудыг асууллаад нөгөөдүүл нь имлгийг иргэшэлд аваатгалгүй яхав. Имлгийн ажилчид бол бөөнөр ойлж жижи болчихогоо л гэсэн үг штэ тэ. Сэтгэлзүвч эмчтэй мээн хэд хэдэн удаа тогон цохиулж алуулаад ахлах эмч мээн харин мэний энэ каноны хамгийн дуртай алхалуудын нэгнийх нь хохрогч болдук 4 мөчнөөсн сараалжин тэмрээр хүлжгаад моторор дөрвөн талаас нь татаад үе мөчний өвчин тусгасан сэргэлж өгч байгаа. За тиймээ 29 жилийн дараа 2003 онд буюу буруу эргэлтийн ихний анги үйл явдал өрнөхөөс яг өмнөх хугацаར་ шилжснээр хэд үлээ нөгөө боон голд үрийн мал ноттойгоо танилцдаг. 1 LS пи хос, 3 straight хос, 1 шаврын хаалтгаад нийтдээ 994 байгаа байхгүй юу? Манай эдитер одоо яг зураг муугтай, доор нь нэрнүүдийн гаргаад 9 үлэгэн жагсаачих бах. Эндрүүд бол түрүү хэлсэн шиг үнэн дээр яриадах онцгой юмнууд байхгүй тийм төрүүд ээ. Тэгэхээр нэрнүүдийн ч нэг тогтоход байх шаардлагагүй гэсэн үг. Би ч гэсэн угаасаа нэрээр нь дуудахгүй зүгээр малнууд гэдээ дуудаад явчихна. Гэд Ямар тааж мана малнууд snowmobile-оор өвлийн аялал хийж байгаа байхгүй. Мэдээж тэгж аялж явжгаад буруу замаар явж төөрөөд, орой болоод ядчихдээ л бас амар цасаар шураад исэн болохоор аргагүй өрхөнд ойрхон харагдсан цорын ганц байрлага руу буюу өнөх галзуу имлэг рүү явад очноо. Хаалганч түгжээггүйсэн болохоор чих техник сайхан явж та классик те утсанд сүлжэ байхгүй зарим нь байрлажсэн өрөндөө л дээхэн хин төрөмлөкт яг юу байнаа гэж сэлгүүцэж байх та ахлах эмчийн өрөөнөөс янз бүрийн өвчтөнгүүдийн материалуудыг олж харж байгаа яг энэ үеэр нь гэрээ хизэд боيو одоо манай 3 махчин байна орой ол олоо чирцэн ирж байгаа юмч те манай гэдэг ямар аюул орцсон байгаач мэдхгүй тогных нь их ус үрийг асааж гэрэлтэй болчингуудаа хөвгжин ментер тавьж хаавс барим маяг юм хийгээд сүулдэ бүр бөөнөрө өвчтөнгүүдийн тэргэнсрүүдийг хүлэлглөөд эмллигийн урлаг зааланд архивт ньсэн бичлэгийг үзтдэ ислийн мэдээж манай нэг нүдтэй махчныг тогор цохиулж байгаа юм имчилгээний бичлэг байгаа. Юу их дөнийх тим аимшин киноны мөсөн уулын нилэн доогор шатны кино шиг зургалтай айгу эвгүү крип бичлэгтэй. Ямар ч ингэж сагд сагжгаад маргааш хэдүүлээ шуург намтхаар эртхэн хөдөлцөөё гэд эртхэн унтаар болдог үгдэр үндцаад байхад үинсэнт гэж залуу нь ганцаараа нойр өрөхгүй байнаа гэж солиорч босч яваад имлэгэр сэлгүүцэж байхдаа нэг хүн дүрстэй юмолоод яваад утсан чинь тэр нь мэдээж зүгээр цогцос тэгээд манай хүн дараа нь хөрөн шүдтэй мах чинд өөрөө алуулаад өөрөө цогцоолоод толгой яхав өглөө сэрэхтээ манай малну үинсэнт яач ва гэд хай гэж шийдэхдээ классик малталтайгээд хоёр хэсэг туваагдад салж авч хахаар болдгийн Хансин давхраар явсан хэдэн янз бүрийн зэвсэгтэй багжний өрөөнөөс гадна өвчтөнгүүдийн хоригддож байсан шоронгийн гис хэлж болохоор өрөөнүүдийг олжвах үеэр нэгдүгээр давхраар явсан хэд маань өчигдөр Винсентийн олсон цогцсны цусны мөрийг олж ятгийм тэгснээр бүр малталтын төвшнөө ахиулаад сасан групп дундаа дахиж туваагадаад тэгэ нөгөө Винсэнтэй нө, Винсенти найз охин нь Винсентийг янззын сайхан ядлаад гар марын таслан зогсох хөрөн шүдэт гурван уруу төрийг олоод харцдаг малнууд маань бөөнөрөө өнөх урлаг зааланд цуглараад нөгөөч нь ингээ би юм арсаа марсаа гэж хэл цаг вахт нөгөө нэг юм бооцсон юм өрөд иддэг байхгүй юу. Онголгоод үзэхэд нь дотор нь мэдээж Уинсэнтийн тасарсан толгой байж байлгүй яах вудлгүй манаа гуравч ирдсэн нэгнийхin толгойг сараалж энэ төмрөөр дэгэдэж татаад найз залууноолох Кайл гэж залуу хичнээ аврах гэж доороос нь барьж мэрж үдсэн шгэлсэн дээрээс нь татсаар байгаа толгойн таслаад тахдаг. Уг нь бол малнууд бөөнөрө зохтааж гараад сноу мобилуд дээрээ сууж чадсан ч гэсэн урд шүнэн махчад айл хизэний ирмэ мэрмэг нь авч нуугаад хөдлөх боломжгүй болгцсан байдгийм. Одоо угаасаа тэгээ хо Нэг бол гадаа байжгаад хөлдөж өөхөх эсвэл яадагч байсан буцаж ороод махчиттаа алалцаад сноумобилийнхоо хэрмээ энтрий хайж олох те. Чөөсөн күртг цүнх энэ рүү гадаа үлдэтсэн байсан нэг өхнөн цанаа гаргаж ирээд би угааса цанаар сайн гулхадаг. Тэгээд бас күртгтэй байгаам чи яаж ээж байгаа тусламж дуудах гэж үзсэ я гэд яваад өгнө. Үлдсэн малнууд маань ч тэр осгож өөхөхөөс өмнө буцаж ороод эмчи өрөөнд өөрсдөйгөө дотороосон төвччихдгийг. Тэгснэ бас ягаад чи эндэ ингээд зевсэггүй байгаад байвал аюултай штэ. Хонгилт байсан багшны ө хаагэ цолиороод дахиад хоёр хуваагдаад тал нь хонглийн үр өрөө явахаар болдог. Хонглоор явж байхдаа гурууруудтай таардаг ч гэсэн харанхуйсан болохоор багажны үрөнд ногдож амжиж баг хуйер, үр өнд үлдсэн хиддэр нэг нүдд ирцэн баргал алхаашахтгий. Гэвтээ яхуу гармарын утгалж агад үргэгээд явуулжтгэл да. Заарын багажны үрөнөөс янз үрийн зевсэг авчаад өрөөрөгө бутсаж байгаа хэд дундаас брайн гэж нэг мал нь Босоо хашаг л нөгөө хоёртог ойрхоо явчих고 дэлгүр өсж байгаа юм шиг өөр сүхмөх үзэд ард нь хоцроод тэгээ махчтай нэгэнд бариулж байгаа юм. Нөгөө жота тавын story mode дээр зевсгэс солих гээд үдчингөө ингээд цаг хугацаа зогсчдээ шттэ тий. Тэ, брайн тэгж одоо сүх үзээ зогсоод өсөж байгаа юм шиг байлаа. Үлс нацад цаар хүр. Нөгөө хоёр маань бүөр нөгөөдүүл дээр буцаж очихныхоо дараа л ээ хүүрээ брайн алга болцсон байж тэгээд анзаарж байгаа. Тэгээ тэр үеэр нь манай гурав брайныг шууд алчаалгүй албаар чимээ гаргуулж булстын авчрах гээд амдаар нь ширэн биинийх нь арснаас хэсэг хэсгээр нь зүсэж аваад нүдэн дээр нь тосонд дүрж идэвэж гэдгийг хаалцав Бүргэч нөө ингэж тамлжсах үеэр нь нөгөө малнууд чинь очиж аврах эсвэл аврахгүй үсгдэрээ санал мал хурааж тнэгтж тнэгтжгаад бүр боо юм болжгоод аврахаар болоод замда газ төлөвлгөө зөхонгуутай хамаг зевсэг мевсэгтэйгэ бооноро даарч хөөдгийг зүхтаах замд дээшэ гарах шатн дээр нэг охин нь галаасааж хашснаар ерөөсөө зүхтаах ганц зам руугаа буюу хонгилд байрлах шоронгийн өрөө рүүгээ явад орноо. За ингэж ууг нь мана малнууд махчтыг бариад авчиж байгаа хөөхгүй бензин терт цацжгаад яг тэр өрөнд нь шатааж алах гэжсэн чинь нөгөө нэг эднэр дундаа ганц сингл шаврын алт хүүхэн ньалаад хэрэггүй шттэ бид нар ямар алуурчин юм уу наад бол чи хар байгаасаа юм имлэгт тамлуусан адилхал хохрогчд энтер гэж хуцаад өөрийнх нь найзуудыг алаад амьдаар нь чанаад идсэн махчингууд дэр Заате бас өөрийнх нь амь нас энтэр ярьж байгаа штэ тээ ийм үед зүгээр баг хүний эрхийн илэг цумж гашаа. Уг нь бол энэ мэдрэлээс бос нь бүгдээрээ алыг гэдэг байхгүй юу. Тэгснэ яг яагаад ч алахгүйгаар зүгээр тэндэн төвчгэр шидэж читээ. Тэрүү найзын амдаараа хөтүүлээд тахад арчаагүй царайлчаад санал манал хураадаг аагүй юм уу? Санал хураажгаад над алж малхаа шидэж ер нь бол болохгүй л байгаа юм шиг байна те. Дөрөв эсрэг нэг багат байгаа штэ уг нь те. Ингээд алыг гэдэг дөрөв алахгүй гэдэг нэг багат байгаа ш нь малнууда ухаан нухан нэ шиг басаар хөрнүү тэй те угнь бол эхний гурван ангидээр нийтдээ яг камер дээр гардаг гэвэл 37 хүн хүүхсэн байт юм лээ камер дээр харагдаагүй хөлүүд бас юу нэмэгдэн штэй те тэгэхээр тэ, тэ, энэ мэдрэл хүүхэн дор хайч 37 гоо ансан гэсэн үг шүү. Заа ёс санаад авчих таг. Ямар ч үсэн ингэж алхаа байлонгуутаа Кайл мал тэд нэрийг манад сууж үлдээд 4 эмэгтэй мал маньс ноо мобихи харьмаа энэ төр их хайхга явадгийг. Мэдээж л тэгээ Кайл манд суужгаад унтаад өгсөн. Тэгээ тэр айгур нь 3 урууц суулт өрнө дотраас нөгөө 74 оны үсний авчарыг олж хаалга нээгээд Кайлыг барайд авчдаг. Буцаад ажхтанд Кайлж байхгүй, махчтж байхгүй, боо юм болоод нөгөө эмчи өрөндөө ороод ногдчихсэн чинь үүдэнд нэг хүн өрөөд ирдгийн. Тэгээд махчтын нэг нь юм байна ийм ч нэгэд гарч очоод халаатдаг юм. Даанч мэдээж тэр нь махчтын нэг биш, кайль байсан байж тарж байгаа байхгүй. Хелийн тастад автсан. Тэгээд янз бүрийн юм ярь чадхгүйсэн бэл. Хөөөр химинтэй хэ хэл мэлээ таслуулаад, нүүрэндээ уутмот углуулаад, алуулах шахаад эцсийнхээ чадлаар нэг гэлдэрж аваад найзуудаа очсон чинь нөгөө дүүлнэстэй яг шууд утгаараа ар нуруунаас нь ухтаг шага яах вүр ганц ч биш те ганц хутгах ч биш зүгээр дөрвийн дөрөв утас хагаад алччихаг юмч те галзуу уцад өрөө рүү орох жоохот нь манаа гур уерцэн хөөгөөд хамаг байдгаараа л хонглын давхраар зүхтааж зүхтааж замдаа күртөг оссноо хаалгаа түгжээд цонхоорн цасыг нухаж зүхтаахаруулдаг нэг нь уугн төрүүлж ухаад гарчтий тэгээ нөгөөе тэгээ дуудсан чинь тэгээ бас нөгөө махчт нь баг хаалганывдээ яг орох гээд байгаа штэ те тэгсэн чинь их хэди иргүү юм хин төрүүлж гарах вэ гэдгээ ярилцаад зоксоо шаха бүрэн үхчих та тарсан юм бий за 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 тайв тайв Гадмаар юу ч үгүйс 3 л гарч амжаад амжааг үнэг нь нохоо шиг сайхан алуулж байгаамаа. Тэг хурдан гарахгүй яасъя охин охин уугас. За одоо өште хөлдөж угсан ч хамаагүй зүхтаагад үзье гэдгээр гүйж хатна. Манай 3 айл хезэний сноумобилэд үг нь асаагаад араас нь хөөгөөд ирдгийг негийн цохиж унагаад негийн чирээ явцдаг тэг зөхийсэн малынхаа нөгөө мал нь цус алдуулхгүй гэж боож моож явах үеэр нь манай нэг нүдэд аль хэзээний нөгөө нэг чирээд явсан малынхаа дуугараад нядлж алнгаа дээр нь твэрк хийж байж байгаа юм чи тэ. өглөөд 4 3 хүрлөөч боллоо та нар марцсан ч үгүй жаг үндэ би ч ерөнхийдөө марцчихсан чи нөгөө нэг аль дээр тусламж дуудах гэж цана унаад нэг охин явсан штэ тэ тэр охин байна баг яг машин замд хүрч чадсан багана гэхдээ хүрхээс өмнө ба хүлдэд өгцсөн сууж байдаг. Тэгээ нэг сонин баримт гэвэл киноны маань зардал хيترхий бага байсан болохоор хүлддсэн юм шиг баримл хийх мөнгө байгаагүй. Тэгээд энэ жүжигчнэн яг жихнээсээ өөрийгөө хүлдэгөөд энэ сценд эрсэн байлээ хөрх амтай. За автлаа автлаа. Дараа нөгөө амьд үлдсэн хоёр маань киноны торшод анхуудаага тархиа ашиглаад нэг нэрээр бэйтэлжгаад нэг нүдтэйг ирэхээр нь зохиолмгачддаг. Улмарч snow mobility-г нунаад яг сайхан амар цайхандаа жаргахандаа гэж хэлсэн чинь замд нь сөрлүүлсэн байсан. Сараалж энэ тохойула толгоёгоо таслуулаад үгүй их тэр хоёрын толгойг сайхан ачаан дээрээ ачиж тавингууда тэр имлэгээс нүүгээд өөр тишээ явж байгаа. Тэгэхээр одоо ингэж нүүж яваад өөр ойд очиж байрласнаар тэндэ нөгөө нэг ихний анги төр их нүхтүүдтэй таарнаа гэсэн таг кино маань ингэж дуусч байгаа юм. Тэгээд аа энэгүү кино маань яг кредитсийн оролгуугаар тоолох юм бол яг 20 минутын урттай киноисон. Тэгээд аа миний тоосноор бол бас хайрцангу баг буюу юрдө 9 цацоод хэсэг байла. Тэгэхээр хэрвээ та 2011 оны буруу эргэлтийн 4 дугаар ангийг үзчихэж байгаа бол дундчаар бүр яг 10 минутанд нэг удаа цочхно ээ. Эх зүгэрш байлаа энэ зүт байтэн байчингээр тэр дуулаан төрөх. Хаасан ч мас оорн галзуурхад ганц гооро нөөморч нүгорч нүроо ч төгс. Эй, байд байж зургч энэ төгс. Чамд хийх хөөс мөр мөр шүлэг. Тэхэрхэн юм маань мэдээж л бууэр үргийнг нөөлсэн хойно ой дүн сайхан майхан дотор биологи хежил хийж байгаа. Billy болон Cruise мэхнэрдээ хоёр хосын зургуудлаар эхэлж байгаа. Тэ манай хоёр Gas, Lita, Julian гээд бас нэг өөр 3 найзтайгаа нийлээд тэнтихи одоо Монголоор бол Playtime л юм да. Тэ Темирхүү фестивалд очиж шоудах гэж явж байгаа гэх юм да. Ягаад ч юм тэр фестивал нь тухай нутгийн домок ирээн дээр суурлсан, махчин хүмүүсийн маск цаавал зүүж очих ёстой нэг тийм айгүй сонирхолтой фестивал юм байлээ. Гэхдээ одоо яг үнэндээ энэ фестивал нь цохолдо ямар ч сүртэй ач холбогдолгүй болохоор зүгээр синтэжүүлдэг л ярихгүйч. Манай хэдиг инглисгээ байж ах уу яа фестивалын талаар сурвалжлаг авах гэж ирсэн нэг сэтгүүлч юм ихтэй ажиллаа дуусгацгаад ой дун дур гүйжих уу яа манай хөрөөшөдөд нэг нүдөд болон гуруурут нартаа таардаг ч гэсэн бас л нөгөө хацаанууд нэгнийм байлгуудаа гэж тоохгүй байжгаад хуруугаас туулаад арай гэж нэг мэнгийн үнтэй таарч аврагддаг ч гэсэн тэр энгийн үн нь мэдээж нөгөө мейнер төвгөн тэгээд манай үнийг янз бүрийн сайхан сүхтэдалаадахнаа өмнөх ангиуд дээр манай гурал өөрсдийнхөө мэдлэр байдаггүйсэн бол энэ анги дээр л мейнер тах майн махчтын хамаг бүдүүн даргарол төр байгаа гэсэн үг дөрүн нь л яг үнэн дээр нэг тиймэр өөрөөсөө онцгой сонирхолтой дөрüул яагаад ч биш гэтээ угаасаа dog bredley ахвал жүжгч дундаа ганц том жүжгчин нь болохоор тэгээд одоо хүчээр screen time-ыг эмжээ гал гэх юм уу. Энэ то сайхан тиймээ. Манай гурайг ажиллаа сайн хийхгүй бай, бурууалаад бай, олон үнтэй ардцдаг ажил хийдэмэж царай зүсэндээ анхаарч арьсан арчил энтер гэж мгээ загин зандд царсан байж байгаавч тийм. Ямар тайш нөгөө тав маань хар тамхинтэр хэрэгэлцэн машин тагаа явж явах үер нь мейнер дурд нь гарчирж осолдуулаад зүгээр бахаа гэд яваад үзсэн чинь биелогийн гарыг зүсснээр одоо нөгөөд үлд чин пайда болж байгаа. Магчтык гарч ирэхээс өмнө Анжела гэж нэг цагдаа эмэгтэй туслах тагаа тэр аваар явж байсан байж таарат мейнер дэгч гэлсэн манай дэгч гэлсэн бүгдээр ингэ ад явцдаг. Магцсман тэгээ цагдаанраас айсан мүү яасан мэдэхгүй юу ч хийхгүй ноогдчихноогдож хаанцхан цагдаа үлдснихийн дараа л гарч очоод чихийн төрүүлж таслангуута толгоонд нь хутга цоогод алж байгаа. Хар тамхи хэргэлчээ жолоо барьсан энэ гэж нөгөө хүмүүн уу. Аса тэгээ мэйнерттэй хамт орогдчихж байгаа. Фистал энэрт ээж явх нудраад охтууд нь бөөнөрөөл ойлж умжаад ахаарн бийли эрг хүншлэг цан гаргангуута тэр хар тамхи минийх байсан юм аа. Найдсууд минь ямар ч буруугүй. Тэгэхээр зүгээр намайг л эндээ хориод найзуудыг минь сулччихдаг хөөгснэр биели ганцаараа шорондоо үлдээд бусдын ойрхон байрлах дим буудалтад хань хоруулдаг. Мэнер тэгэл нэг калт лидер шиг мэдрэл мэдрэл юм хуцаал байдаг байхгүй. Миний үгүүд өнөө шин намайг ирж авна. Өнөө шөнийг амьд авч гарах хүн та нар дунд нэгч байхгүй. Яг хотоо сулччих юм бол залмий чи амийг би өршөө өршөө гэдэл те. Ялч султ гэдэгт тэрнээ угаасаа хутлаа биш. Манай махчтай айл гизэний мэнердийг аврах ажиллагаага ихлүүлсэн тэнхи одоо төх нь сахилгаан стац гэх юм уу тэ нэг дим газар руу норж харуул энэ тогн цохиулж алснаа хотын тогийг тэр чигээр нь таслаадхад цагдаа юм гэтэн за нэг л юм биш байгаад байна гэнгүүтээ фестивал дээр байгаа цагдаанараас нэмэлт үж дуудах гээд холбоо тогтоох гэж залгсан чинь ганц үйсэн цагдаан фестивал дээр айл хизээний машин дотроо нэг охинтой биологич ижил хийцэн тэ юу дуудлагат н харууг манайч гсэн дээр тогтосрсны дараа хийх юмгүй болоо сууж ах уу ер круз чавас тэ найз залуудаа хоол аваачиж өгөх гээд шоронт сууж байгаа биел рүү мэдрэл юм шиг те ганцаараа л гараа явчихж байгаа юм л та. Угасан махчныг барээд авчилгүй яхав уу? гидсийн хүүлэнгүүдээ гидс тоторхорн өөрийн хаалж байгаа. Javaс дэ одоо өсвөлн гидстэ өгчсэснээр өсвөлн гидсээ идэж өсвөлнгөө тайлцад үксэн л дэр гэж бодсон юм шиг байгаа. Буудлалд үлсэдээс ганц single нөхөр нь нөгөө хоёрын хажууд ганцаар тадсэн болохоор буудлаасаа гарч биели дэр ирж байгаа. Круз эрэг үмөө? Аль түрүүнг гарсан шттэ энэ төр гэсэн чинь. Мейнэрт бол мана хөөгүүдийн л өмж болж тэ тэр охин ч нэжмэгэлтэй. Яг энэ үеэр өрөндөө үлдсэн гаслит хаалгаг тавш хоорнодсон чинь нэг нүдэд байж хэдий. Тэгээдгээс октот толгойн мэн фестивал руугаа буцаа гэж зүгээр л хүүхдүүд ээ нүж одоо хаалга хасан чигэлсэн дараа нь дахиж тогшихдоо нэг нүдэд биш хөрөн шүдэд зогсож байгаа байхгүй юу? гарч ороод аваад гарна. Ашгүй яхав л идэмэн харин ноцолдож ноцолж байгаа зүхтаа чаддгийг. Тэгээ ямарч вэсэн багцт мэн газыг авж явангуутаа хөдөлгөөнгүй хүлэнгүүтээ гурван талаас нь хөлийг алхаар нүдэд одоо тэгээ хэн сайн хугалах нь уу л гэж өрсөлдödөг юм шиг байгаа хөлийг. Тэгээ гал цоо. Ямарч алхах боломжгүй болгочоод шоронгийн урд авчирч хаяад албаар бүр яг найзуудынхын нүдэн дээр дэгүрэн машин тагаа жолоодж гарч алддаг. Тэгээ одоо үнэхээр л энэ үгэн худлаа яриад байгаагүй юм байна гэдгийг манай дараагийн нэг юм ойлгоснохоо дараа анги биллиг сууллаад тэнд байсан нэг аргичэн Жулиен Били гэдэг бүгдэнд нь буу гаргаж өгөнгөтэй өөрөө замын урд байрладаг яг одоо юуныч газрыг мэдэхгүй ямар ч байсан рандом хүнтэй холбоо тогтоож болох станц байрладаг газар станцаа олж очоод нэг гертээ сууж байсан өөр хотыг рандом гайтай холбогдож чадсан ч гэсэн нөгөө хүн Анжелаг тоглоод байна аа гэж ойлонготой одоо яах вэ нэг эротик өгүүлэг уншиж өгөх юм бол цаг да дуудаад өгёо гэж мэгээ те доёлоо тэтгэнтэй үгээс ерөөсөө дуудаж өгөхгүй үүлмаар литач тэднэрийг олж ирээд Анжелаг Жорстор угааса Билли най зөвхөн хаа нугаг мэдхгүй байгаатогоо болохоор хайртай хүн мэн аюулд орчоод хахад би ингээд суугаад чадахгүй ээ гэд Жюлиниг дагуулад Круусийг хайхаар гартги мэдээж Крууз өвчихштэй чавстэй тэгээд цогцын алсных удараа гурван урууттай таарч хөөж гүүж хаад өрхөнд нь ороодохноо ухаан алдас ирсэн чинь хөлөмгийн талбайг голд Жюлиниг гинжилж тавин гуудаа Биллиг бүр газар ухаад зөвхөн толгойн гаргаад булцсан байдаг тэгэ хүн алхчихэж бас бүр бүхэл бүтэн нөхөхөж мухаад буцаага дүүргэцэн байдаг тийм цаг байшаац. Ямар ч тач гуруу утмайн янзын том хэмжээтэй өвсний машинар тэр хоёрыг хоёулангын сайхан ядалж сайхаа алж байгаа. Биллиг алж байгааг нь хөдөн фрейм ингээ зөгсоогоо тарах юм бол киноны маань төсөв юу юм хэр хэмжээний баг байсныг харж болно. Ингээл л мэдсэн чинь манайдлаас юу өсө гурхан дөрвөл үлдсэн байт юм байна. Ямар нэг юм хийхгүй бол өгөх юм байна үг гинүүтэй. Шоронд байсан архич ах маань баатэрлгаар хөөргөн анжелаг юмшэнийг унаад тусламж дуутахаар явахар болно. Замда баригддаж мэргэдэлгүй угон нь айгүй эвд техэн айтайха явж идэх юм хин дэ. Т өөрөх бэлдсэн байлгүй яахов осолдолж барьж авган гута янз эн саханд төмөр савнд хийж гаад доор нь галаасаад одоо амдаар нь шарж алдаг гэх юм уу дагаалцо энэ ч л шатж байгааг нь мэдэнгүүтээ аврах гэж гарч гүгээд баарга л дэлбэрч хөнгөө шахаж жахад менерд литад одоо намайг чи сулчих юм болвол би чамайг амьд үлдээе энээрэг бүр ян зүрээр л худла чааж чааж суллуулаад дараа ширээн дээрсэн хутгаар нүдийн сохолоодхдаг те яахов угаасаа сулжвал алахгүй л гэж хэлсэн болохоос биш сохохгүй гэж хэлээгүй Өгün бол Анжела босч өрөөд Мейнэртийг буцаагаад шоронд нь хөрсөн шгэсэн гур урууд хурж ирж таарад тэгвээ манай гур урууд хэд үний махаар бартердаад боксин дугуул нь цуус юм шиг үлээ. Цянгич Лита цухтаж амжсан шгэсэн Мейнэрт магчтайха хамтаар Анжелаг шоронтой намцайхан шатааж үлдээгээд нүрд дүүрэн өнөмсгэлэлтэйгэр гертэ харахаар явж байгаа баа. Лита маань ажилтс ажиллаж явсаар арай гэж нэг нэг машинтаа ууган таардгийн тэгсэн чинь тэгээ өвс на цацаа хар хүүр менэрт юм шиг яваа суучж байгаа юм. Лита доо юу тохиолдохыг бол тэгээ л өстойч төр бөөмэд. За тэгээ кино маань энэ төрөө дөндөрүүлж байгаа. Тэгээд энэ хүү кино маань нийтдээ яг кредитс гин оролгүйгээр таалах юм болов уу? 1 цаг 26 минутаар урттай кино байсан. Тэгээд миний тоосноор бол яг 11 зөчөөд их хэсэг байлаа. Тэгэхээр хэрвээ та 2000 Энэ цаг үе шлэр. Тэгэхээр хэрвээ та 2012 оны бууралгын 5 дахь ангийг үзэх гэж байгаа бол дунджаар 781 минутанд нэг удаа цацхна ээ. Тэр дунд бич бий чиний тэр дуулаа мөрөх хацсан ч мас оорн галзуурхад ганц хуруу нөмөрч нуурч нөрөч төгс. Эй, байд бич зурах чинь төгс. Чамд хэл хүүхс мөр мөр шүлэг. Тэгэхээр кино маань угаасаа өгөх нь тодорхой юм ус бууралгын киноны эхлийн сцены дөрөв болох хоёр хосуу дараа эхэлж байгаа. Ой дунд дугуудаа айлл хийж гаад замда таарсан нэг гол шиг юм даа тэр биологич хэл хийчэд буцах замда эххтэн гинтл орилж алхвалсноор эмэгтэйн яасан бэ зүгээр үү гэдээ араас нь үдсэн чинь эххтэн тон удлгүй толгоогоо нэвт харуулж өхнө дэ эмэгтэнд ч хэлсэн зүхтаах замда сараалж дөмрөн нүдэрээ сайхан зоогдож ороогдоод дараа нь толгоогоо таслуулж өхнээ за одоо яг жинхэнэ гол дөрүүд энэ тарагдчихагаа данье гэж залуувал ер нь те forex forex bitcoin bitcoin арилжаа арилжаа энтер хийж цахтаа цалгиж явсан чих гэсэндэ сайхан мангар том өрөнд ороод үуч хөө болоод архинд ороод байдгаараа уналтанд орцсон байсан залуу тэгсэн чинь гинтл нэг мангар том хуучны газрыг хуучны буудлыг өвлж авсан талаар нь мэдээлэл ирснээр тэр газартайгаа очиж танилцах гээд хэдэн найзууд яха дагуулад явж байгааахгүй. За хамт явж байгаа хүмүүс нэгвэл Тони гэдээ гэд, гэд, манай үний найз охин нь тэгээд Вик гэж Тонигийн төрсэн ах. За бас делегцэн дээр нүцгэн бие харуулчаал үхүүх зоригтой дүр болох. Жилин жиллинтай биологич хичлийн сцен хуваалцчаал үхүүх зоригтой Жилиний найз залуу болох. Брайан нийлдэхэд гэх алайалагчд нь буюу Род болон Ник гэдэг нэг юм долуула явж байгаа найзууд байна аа. Тэгвэл өн явсаар яг нүгөө газар очисон чинь Джексн, За бас Салли гэдэ хөр хүн айгу дулаан нэрхтээ өгцдөг. Гэтэ энэ хоёр бүр юу нэг айгу эвгүү заяа. Гэ барг хосоо дэм шиг нэгнтэйг нь үнсэлцэж мүсэлцдэг. Гэтэ яг үнэндээ үе л ахдуу хоёр юм бэлээ тий харин тий. Өрчөөс энэ хоёр Дэнигийн нүлээ холын хамаатнууд болж таардаг гэх юм да. Тэ энэ газар нь угасаа тэдний удмаас гаралтай. Одоогоор бол хөвгшүүлэн ямардаг сүвлэлийн газар маягийн за буудл гэх юм удаа нэг тийм газар юм бэ лээ. Хамгийн гол нь зөвхөн энэ барьлах чиглэлтгүй тойрон үрэлж байгаа асар том газар одоо ингээд Дэнид залгамжлагдчих очоод манай хүн албый осны эзэмшигч нь болж байгаа гэсэн үг ээ. Нациууха шинэхэн эзэмшигч нь болсон газрынхаа баярыг тэмдэглэх маягтай усан сан энэ төрөнд олдж очоод бөөнөрөө сайхаа тухай олцооч эхэлж явах үеэр өнөөдөрхөн сувиллийн хуцаагаа дуусгасан хөвгшүүлийн нэг нь бусдаас арай хоцорч гарч таарад коридорт аллуул атгаалгүй яхав. Мадан хурм махчин ч гэсэн дэ эдний удам юм шиг байлээ. Тэгээд Дэни альби осор удмаа залхамжилж авч амжааг уухад битгий тэгж ил хөл хүн амьтан алаа төлөвлгөе бус нуулчих гээд байл да гэд Жексон загнуулж мегнуулцсан бүрнгэниктэй орой дорой юмнууд болцсон байж тий. Тэгээд юу ихийн тодорхойагүй өөрсдөхийн дүрмээр л байдаг зэрлэг махчтыгаа одоо ингээд сүүлчийн хоёр анги дээр хүн амьтны загнуулцсан тижээвэр амьтан шиг байж байгааг харах бас айгу тэг муухай л байна яг үндэ ямар ч байсан нөгөөд мэн буудлын янзуурийн өрөөнүүдэд байршиж ороод ханан дээр нь байрлах хуучин зургнуудаас тэдний өвөг дээдснэрийнхэн зураг энэрийг хараад мэдээж тэд нар нь Дэнни Джексон, Салли гүрү өдоо нүүрийн хуучны зургийн дээр айгүй муу фотошопдоод оруулсан хөгийн эмтхэн зургнууд л байгаа юм л тачав. Тэ зүгээр киноных нь хийдсэн муу л болохоос биш яг кино дотроо байл яг жинхэнэ эдний өвөг дээдснэрийнхэн л дээдснэрийнхэн л зураг юм билий. Будлгуу Джексон уржирээд өвөгийнхэн ашиглаж байсан зевсэгнүүдээс үз талаар тэний цааж ууж байгаа. Заврынхаа дагуу буугаа гэнж байх үед яг тэр аргатай найдлан аргаар 3 хурууд майж гисэн өөр нэг хэсэг трэндэм цагдаг эргүүлэх альж байгаа байхгүй. Дэни угасаал эднэрийн талын хөөнг гэдгийг одоо ингээд for shade week гэдэг юм уу таа. Дэни Jax 2 эргэж ирэхгүй удаад байсан болохоор санаа зовсондоо week араас нь хайж явжгааад тэр буугийн махыг идэе зохсож боруул шүттэй таарад бөө юм болж айгаа зүхтэж зах та Дэни тэ мөргөлдөж баахан сарааж юм төрлөө яваад орч т. Эргэж ирснийхэн дараа сайли Дэнигийн шарах энтрийн цэвэрлж өгч байгаа. Тэгснээ айгуу эвгүй ингээд янз бүрийн сони зони 2 дугаар совгийн ингээд заваа заваа юмнууд ярайл тэгснээ Дэни тэ ерэнл set гээд байгаа байхгүй. Таны иржээч л арай гэж н тэгвэл тэгсэнээ бас дахиад айгүй крипи. Гарсныхан дараа тони Дэни Оер биологич гэж л хийж байгаа штэ тий. Тэгсэн чинь яваад өгчгүй нууцаар хаалганы гаднаас хараал сонсоод ийдгийг. Яг энэ үер нь өдөр нөгөө хөрүн шүдтэй харцсан Уикмен хэсэг драматж тэр яг юу өйсэн болов о гэж яисэн ч хэлсэндээ угаасаа тохоо уйд хар тамих хэрэгэлцэн жоохон мас суурцсан л явж ийсэн бэлээ. Тэгэтэй за зүгээр мас суурсандаа л хий юм харсан бэлүү дээ гэд тоох чгүй нөгөөд үлтэйгээ зугаа цавьчдаг. Маргааш инж боллоо. Дэнигийнс болт н ихэнх л ерэн л энэ газар жоохон эвгүй им шүү дээ хэдүүлээ явбал яасан бэ гэж тахад Денни бол бүр юусоо шаал эсэргээрээ энэ газарт бүр дуртай болоод хайр зарлаад эхэлсэн байдгийг за тэгээ нөгөө биологич хэл хийчээл үхэх зоригтой Жилин Брайан Хойр манд буудлын дотор тэнж тэнж жагаад хонгилынханд давхурд ойрлдог айгу өвөрмц өрөөг олоод очихдөг тэгээ тэр өрөөнд айгу сонь завь ингээ нэг юм тойрог хэлбэртэй тэгснээ баг л ингээ үзэгчтэй хэсгийн голд байрлах тайзан дотор нь нэг юм эмэгтэй хүн алцаагаад хөвтөх зориулт тэ ор байж байгаа хгүй. Мэдээж л жиллийн хувцаатайч тэр орон дээр нь гарч хэвтээд тэгээд тэр хоёр биологич хэл хийж байгаа. Дахиад нөгөө нэг хоорны саалийг чинь нууцаар буулт нь очио зогсцэн сонсонго оо баг өөртөөги биологич хэл хийгээд байж байгаа. Тэгээд даанч оо гуруулгийнх нь ажил нь дуус jamжаг байхад нь махчтмай сайхан гарч ирээд брайныг цохиж нгангуута жиллийн 2 хөлийг нь дээш нь мушгиж хугалж тасалж салгах замаар альж байгаа. Салийн угасаал амир хоор нь штэ тэгээд брайныг бүрэн үхээгүй байгааг нь харчингууда нөгөөд үлгээ хоож гаргаад прайныг өрөндөө дагуулж оронгуудаа биологич хэл хийх гэж оролдоно гэх юм уу тааж дахиад ажиллаа дуусаж амжаагүй жахт нь джексон орж ирээд цаг нь болохоор чи дэнитэй л биологич хэл хийх ёстой штэ яга заваараа тэрнээс өмнө өөр хүмүүс таарлаа яваад байгаа юм байг боловч тийм тэгээд улмаар прайн алуулнаа тэр үнэрэ дэни энэ газартаа дуртай болж ихлээд байгаа гэсэн штэ тэ бүр яг нэрнгээсээхгүй сүулдэ бүр тонитойгоор хөтлөхэрлдээд энэ миний гэр энэ миний байх ёстой газар Энд би эзэн буцаад очихгүй хинч биш яагаад энийг та нараа ойлгохгүй гаа буцмаар байл буцахгүй та хамаагүй гэж мэгэлтэй. Яг ингэч хэрэлж байгаасаасныхан дараа Джексон Салио ууер ганцаараа байхда ч хэлхээ өстой чухал нэг юм байгаа маа гэд манаа үнийг дагуулж яваад тэр нь вик нууцаар сонссноо та гайвцдгий. Буудлаас нь холгүй хүн нэгтийн бөөн ян зүрийн эвгүйгүүд цараатай хүмүүсээр дүүрэн жижигхэ тосгон шиг л газар байгаа хгүй. Джексон Салио ууерыг хэлж байгаагаар болохоор биднэр тэд бүгдэрэг тэднийудмын хүмүүс юм бэлээ. Буруиргэлтийн 2 дугаар ангийг сандживэл ахトゥуур нэгэнтэйгээ биологич ил хийгээд голоосоо хөөхд төрүүлээд гэх юм уу тэ яг юу нэгээ цусаа гадагшлуулахгүй нэгэнтэйгээ үржилт ороод байсан байж таард нь шүү дээ тий Эднэр бас яг тийм заа юу Асар олон жилийн өмнөөс өөр удмын хүнтэй цус солилцохгүйгээд өөрсдийнхөө удмын хүнтэй л хүүхэд төрүүлээд те ер нь те ер нь ойлгож байгаа сте те нэг тийм нэг цус нэг гэр бүл гэдэг ураятай бараг шашны сүнжтэй л шийд байгаа даа байхгүй. Тэ бараг Дэни Удмынха хамгийн залуухан нь Нимуда хайшаа мэдгүй. Ямар ч үсэн энэ бүхнийг өвлж аваад удмынхаа дараачийн альфа болох ёстой хүн нь Дэниэл гэс үг юм бэлээ. Хамгийн гол нь Дэний сали хоёр дундасаа хөөхдтэй болох ёстой юм бэлээ. Тэгээ энэ ясмасыг мэдгүй. Ямарч байсан зүгээр тийм заяо. Дэний ихэндээ жоох ааж балмагдчихсэн ч гэсэн дэс сүлдө нэгтийн маршаа мэг юм ууж малсурангуудаа хувь заяатаа бүрэн эвлэрээд дуртай нарах го альфагийнхаа үүргийг хүлээ авдаг. Уик баригдаад нөгөө үйд нь бүр нүдэн дээр нь ядлаад халаа дахат хүртэл тоох чгүй хар суужгаад алуулаад цусныхаа дээжэс хүртэл уугаад тахдаг юм. Тэгснээр бүр боо хүмүүсийн нүдэн дээр салитай биологич хэл хийж мэдэхгүй гүүч чал. Тони болон хоёр алаалагч гурав маргаш өглөө бүр нүгөө идчих яач ва гэж сандарцсан байж яэх үеэр нь Дэни ам амнасаа цусгойж уултсан амар юм орж ирсэнэр ер нь л бас яг эрүүл биш нэг тийм сонин сони юм ярээд ийдгий ядчихтлуд удлаггүй нөгөө нэг хүний мах сайхан шарж марцсан зогсож байгаа Джекснийг манай хэд олж харснаар угаасаал ер нь анханасаа Джексэн Сэлийн хоёрын гол зорилго нь ингээ Дэниг л игнэн дэ нэгтгэх байсан шүү дээ тийм найз удаан бол бүр угаасаа амаач байхгүй байсан байхгүй тэгээ одоо аль хизэний Дэниг уруулаад авц болохоор одоо тэгэж эднэрийг нь байлгадаг шаардлагагүй гэсэн үг. Тэгэл угасаа эдэр бас ерөнхийдөө за ерөнхийг үү газар юм байна. Одоо ингээд үгцсэн юм байна. Ерөн хэдүүлээ жижи болцсон юм байна гэдэг ойлгож байгаа. Бүтэн киноны турш бие барьжсэн махчт мэн үлдсэн гуру найзыг нь аганч эхэлж байгаамаа. Хамгийн эхнийх нь ингээд хавхаар хавхтаж барьж авчгаад толгоонд нь сэлэм зоожалаад дараагийн нь болохоор барьж авчгааад Бүгснийхэн нөхрөө усны хаолалт ихэд бүүн ус гүйлгснээр одоо ус чигжэж байгаа л гэсэн үг шдэ бүгснийхэн нөхрөөтэй. Тэгээ гидсэн дүүрээд сүулдэ бүр гидсэн дэлб завдраад өгтгээн галзуу. Төөний л яхав ганцаараа яаж ийжгаад буу олж авангуутай хонгилын өрөөд салитай таарцсан байжээ ди. Тэгээд нэг залууг будацлдчихж байгаа хоёр ч нь угааса хаалцалгүй яхав. Бүүн зодцсон нээсс сали буцалсан халуун уснд нүүрээрээ дүүргэтэд үзлийн амир царайта болоодхдг. Мэдээж дэний үрчэрэнгүүтэй хамаатныхаа ихчээгч гэх юм тэгээ шин хайртай эмэгтэй гэж гэх юм өмөдгөө саалыг л угаасаа өмөрж байгаа байхгүй юу. Уг нь бол тэгээд Тонид зүгтаах боломж өгдөг юм. Даанч Джейксон замд нь саад болоод Тони Джейкс нэг халаатдаг улмаар Дэни ягаад чим боломж өгчөөхд чи зүхтаасангу. Манаудмын ахыг ман чи аллаа гэд мэгч дараа халуулаатгалгүй яах вэ? За тэгээ ингээд юм юм болсон шгэлсэн эц сецт дайны тэр газрыг өвлөн авч үйл ажиллагааг нь өргөжлүүлдэг одоо те альфа ажхнаа нь олцсон байдаг нэг харамсалтай юм нэвэл ягаад чм салиторвей хичнээн биологийн хичээл хийсэн ч гэсэн хуухдтай болж өгөхгүй байгаа юм баилээ. Тэгэхдээ л Дэни болвол бууж өгөх шинжгүй байгаа юм баилээ. Дахин дахин оролдох олноо хонгор мэнгээд тайван л байгаа гэдгийг. Тэгээ киноны мэн сүүлчийн шотон дээр тэр хоёр биологич хэлийнгээ дуустгаа. Юу нь бол яг бидний мэдэх буруу эргэлт цувралын сүүлчийн ангийнх нь сүүлчийн сцен нь ингээд биологич хэлийн сцен байдаг гэхээр бас сонирхолтой байгаа юм л да та я хаттай. За тиймэрч үүсэ ингэж кино маань өндөрлөж гин. Тэгээ дээрээс нь бас буу хөргөлтийн бүх ангиудаар бас бичлэг хийгээ дуусчин. Тэгээ ямар ч байсан энэ төгсгөлийн анги нь болохоро нийтдээ 86 минутын урттай боيو. Цаг 26 минутын урттай кино байла. Тэгээд миний тоолсноор бол яг 9 зочоод хэсэг байсан. Тэгэхээр эрэөдөө 2014 он ээлтэйд хийсэн буу хөргөлтийн 60 дугаар ангийг үзэх гэж байгаа бол дундчаар 955 минутанд нэг удаа цачхнаэ. За тийм ээ да өнөөдөр миний бичлэг дуусжин. Өнөөдөр миний бичлэг энэ төрөөр өндөрлөж харьтай шүү за за сайхан амар гой зү зүдлэр дараач хэмжлэр бол зээ за удаахгүй би хүлээлгэхгүй найдажжина